Все, вот что ж надо. Чи ишээ гар. Нэр. Гар. Хамгаалт юм шээс гар. Болгож гинэ. Хамгаалт юм шээс ингэж шүү дээ. Та нар ингэж байдаг гэдэг та яа хин зааж өгс юм даяр. Эндээс холд. За юу. Наадха болч. Үгүй. Болчоо ишээ холд толтой. Ээж гэсэн хэлж өгч. Хамгаалт юм шээс гар л та. Хард шаардлага ойлж. Наадха болд тоо. Яах гэдэг юм бэ? Яаж юм. Яах гэдэг юм чи? Тайм тайм. Холд тайм зүгээр. Зүгээр байж байж шач. За ингэж зүгээр үү. Одоо ингэж. Та өөр юм бэлээ? Үндэсээд туслах нь. Туслах нь. Яг л туслах юм бэ? Өөрөө хоёун туслах нь. Бид нар амтны ажил хийж байгаа. Бид нар ажил амтны ажил хийж байгаа шүү дээ. Үгүй наа чи яагаад цугаан юм шүү дээ. Чи юу? Сайн гарсан ч. Тийм ээ. Баярлаа шүү. Тэ сайн авч байгаач. Thank you.
ба гарч энэ дөө. Зас өөр газар байхгүй. Зачаач. Ой. Ой. Дүгүүр. За,